Өнөөдөр бид нар тэрэлж рүү явах болно. Очоод яг юу хийх вэ гэхээр хийх юм бол байхгүй. Гэртээ хийх юмгүй ээжсэн орж яаж тэрэлжид очоод зүгээр нэг өдрийг зугаатаа чих шиг нэг тиймэрхүү өнгөрүүлэхийг хүсээд тэгээд найзуудтайгаа явах гэж. Бид нартай хамт явахыг хүсвэл юм бичлэгийг дуустал нь үзээрэй. Явахыг хүсэхгүй байвал юм бичлэгийг үзэхгүй байж бас болно. Ингээд явцгаа. Тичээс ирж гин. Тичээс ирж гин. Тичээс ирж гин. Тичээс ирж гин. Don't know why you wanna treat me this way. Би сууцсан явах гэж чинь би хойн суугаад байгаагаа мэдэхгүй байна. Тэгээд хажууд нь бас нэг хүн сууцсан байна. Тэгээд яагаад инээ таагаас ойлгохгүй байна. Юу. Ой ёо юу. Яаж юм хоолт болсон юм? Би бигэж. Би авчирчсэн. Би яг үлсэд байгаа байхгүй юу? 2 хоног юм идэг байхгүй. Миний мэдгүй. За тэгвэл бичлэгээ зогсооч. Вакандагаас авсан цав юм уу? Аа, чи юу? Сүүл дээрсэн болохоор чи үлэн дуртай. Та нар ингээд дуулангууд ингээ өөрөө солгоо ангууд чи уур чи хүрдүү ингээ амар. Солгоо ангууд ингээ дуулангууд ингээ өөрөө солгоо байгаад ингээ хямардгүй. No. Би ч гэсэн хямардаг шүү дээ. Сэрүү. Цогцыг олтож авсан дөө сонсож байна. Би чадхаартай гэж химнэгтэй. Дэм дэм дэргүлэр сэсэвхэн дотроо хайр чи бороо харин би чин цас нандин зинхэр тэнгэрийн хайрлаарай. Уулын муу Цамцныхаа учир шалтгааны тайлбарлаач чи ингээ Вакандагаас ирсэн юм. Тэ. Тичаалаа юм. Ангаан ингэж дургсан цэцэг шиг ханхар цээжин чинь наалтгсан. Мөнх тэнгэрч хүрхэх зулцхан хус шиг мөрөн дээр чинь сууж тоглогсон аава. Зүүдний минь унайг хулж хаасан. Зүрхний минь цэцгийг гантгаасан. Халуун хураар үрээн тэтгэгч аава. Хайрын хан үгээ хүүгэн шагнаач. За зөв хааш нь орох уу? За зөв. За эрэгтэй рүү орлож өглөө. All I do is that I, oh Lord, that last long day she said goodbye. Нууцаар идэж болох юм юу лээ тийм олон ширхэгтэй. Хямдхан их юм байна. Энд хямдхан юм байдгүй юм дүү. Яа. Гоё тийм гүйдэг үстэй. Яа. Яг сон нэг хүүхд гүүгээд тэргүүт нь хамт гүүмээр санагдал. Тэгэл гүүгээл. Одоо ч гэсэн чи жоох ингээ суумаар санагдал. Тэгээд нэг хүн ир чи хажууд ир суугаал. Тэгэл суугаал. Тэгэл суугаал ицдэг байхгүй. Ордаа суу. Чин. А чи миний бүх мөнгө шүү. Энд чи. Ядаж баримтаа би авчих уу? Иш эцтэй. Welcome to Тэрэл. Баса балет задэл мэлхий ад. Yes хүн. Өнөөр гардаггүй шүү дээ. Хоол идчихээ тэгээд хаашаа явах юм? Дахиад хоол идэх. Мөнгөө дуустал хоол идэнэ. А тэгвэл идэл ах нэ. Аа. Яг үндэ даалгаж байгаа хөөе. Тэгэл ингээл ганцаараа үлдчихэж байгаа хөөе. Ингээ iPhone 7 молоо хар тоглох гэсэн чинь кодыг мэдэхгүй байгаа хөөе. Ингэж үгээс. Яа iPhone гоё юм тий. Тэнд торт байгаа даа. Тэгээ энэ төрсөн өдрийн дууссан. Торт морт ундаа мундаа байгаа даа. Энэ төрсөн өдөр болчих. Чи тэгээ цай уугаа. Хайцэг. Чадчихэв. Нийсэл салат малат гэдэг. Ганц юм гаргаад ирсэн. Өнгө нэг бүр хар бодгоос дэрч байгаа болов гэж. Кетчуп байгаа. Яа, юм яах юм уу? Кетчуп. Хайртай шүү. Нөө начаа. Юу бэ? Яг хоолн жимс байдаг үлцэн. Нарны үдсээр ярьж байна. Заах юм ээ гэхгүй. Ямар ч байсан тэгэл нарны үдс тараал байж төв. Энд автобус ирд юм уу? Автобус үлээг асууч мэлхийн хаданд яаж вэ? Мэлхийн хадан дээр автобус үлээж байна. Автобус үлээж байна. Мэлхийн хадны хажууд автобус үлээг асууч. Зааш тэнд дуудаад явъя да. Автобус цуг болио да. Ундааныхаа савгаа юу ярьц гар марыг үүрч мөрцсөн. Гэж юу юм бэ? Юуны төлөө дээшээ явна вэ? Энэ нөр эргээд харахад чайнам л бодогдчихэв. Чайны минь намаа авъя та нэг. Надад гол уу? Сав. Оо, хоёр сав. За. Тийяра. Аа. Аа. Юу гэдэг юм бэ? Амгалан 50 мэдэрч чагчнэ. За ерөөсөө сүм дээр ирээд гүнжийн сүм бол биш. Сүм дээр ирээд зүгээр юм нэрийн сайн мэдэхгүй байна. Сүм дээр ирээд амгалан 50-г мэдрээд ингээд дотроосоо ариусаад ингээд гой гой олж байна. Гэтэ жоохон түрүүн орохдоо ингээд том хүн 1000 гэсэн. Би болохоор яг хүүхд 500 гэсэн. Тэгээд бид нар 1000 мянгаыг өгөөд орсон. Ингэхгүй бол жоохон сэтгэлд Сэлтэй. Яа. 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 Ой. Ой. Одоо энэ гүүрээр гарахад бас мөнгө хүү. Орд Ваканда явж байна. Ваканда. Ваканда. Чалаа. Үгүй. Йоо, энэ дуурайч. Йоо. Яа, болооч. Тус гүүрнэр гүйж дэвцгийг хорил мөн хадлаас нь улгаачаас болгоомжл гэж нөө. Ямар авцалтаагүй. Тэр болгооч. Яа, тус гүүрэн дээр гүйж дэвцгийг хорил мөн халаас нь улгаачаас болгоомжлоо. Камерын цэг дууссан, тэгээд энэ гүүрээр би утсаараа одоо ер нь цаашдаа утсаараа явах юм шиг байна. Йоо. Йоо. Йоо, йоо, ёо. Тарныг умааны бэдний хүн гэж авах гэж яхан. Тэгээд тарныг болохоор 5-9 м өндөртэйгээр хадан сэлсэн. Тэгээ идүүгөө Монгол яа сандарч сандар. Тэгээ ерөнхийдөө тэр байна. Тэгээд мэдхгүй юм байл асуучихгүй төө. Асуух юм байна. За. Энд амьдэрдэг хүн тэр доошо 0 руу явд юм уу? Өглөө гараад бөөгнүүлж байгаа л нэг явна да. Сая энүүгээр гараад ирсэн. Яг холоос хараад бол яг зааш. Яа заа нэг уртаа. Умааж унших. Мөнгө юм уу? 10 Жог мөнгө жилхүү. 10 мар дөрөв нөө. Байгаа зуул. Баярлалаа. 79 он. Ингэж үсэж чад нөгөө нэг хилээс хэлээгүй төгрөг гэж. Тэгээд Шивжих талд надад хэлсэн байсан. Төгрөг чинь дөрөв үсэг тэр чинь. дөрв билүү. Хэлснээс чи аяан дээр. Аа, энэ бичлэг үзэж байгаа хүмүүсээ ярьчих. Энэ нь одоо яах вэ? Байгалийн төгтөг шүү дээ. Аа. Тэр жил иржсэн гэдгээ. Энд хүрдээ. Энд хүрч чадах юм байна. Яа! Энэ маш өндөр огцом гүүр байна. Цаана нар мар тусаад аимшигтай харагдаж байна. Аимшигтай ч яг их огцом бөгөөд энийг энэ гүүрийг давж чадах юм бол баг Диваажинд хүрэх юмсаа санагдаж байна. Ингээд Диваажинд хүрэх хэсгээ хамтдаа шалгацгаая. Огцом өө цаана манай ийм Диваажинд гэж байх тий. Гар. За харсан дээр л. Ингээд энэ удаагийн бичлэг дуусах болоогүй байна. Гэтэ камерны цэник өн дууссан байсан. Тэгээд дууссан байсан мөртлөө жоохон байж асаасан чинь жоохон дуусаагүй, жоохон байж хаад дуусахаар болцсон байна. Яа чи яасан бэ? Байж л та. Яа чи амир зүүн гарч байгаа чи. Байж л та. Байж л та амтаа. Яа чи. Одоо нөгөө гой зам эхлэх гэж байна. Эхэлсэн юм уу? Тэрүүгээр нь яваарай. Дэмэр ад жаргалтай ингээд тарих гай явж ирсэн гутсан чи ингээд хойно дөрвөн хүн суулгасан ингээд тэгээд торох гэж чинь биднийг. Эгээ бид нар буцаад 1000 биш 100 ламын агууд ирсэн байна. тарих гэж байна. Нар ингээд жаргах гэж байгаа. Бидний аялал аялалч гэжтэй бидний ингээд амралтын өдөр ч гэсэн ингээд дуусгах гэж байна. Тэгээд одоо биш ийш харж байгаа. Тэгээд бичлэгийг үзсэнд баярлаа. Тэгээд тэрвээ үнтэй адилхан vlog бичлэгүүд үзэхийг хүсч байвал like дараарай. Тэгээд дахиж иймэрхүү бичлэг хийж магадгүй. Хамт байгаад үз. Энэ хүртэл үзэх баярлалаа. Баяртай. Аа баяртай.